шинэ хөдөө төслийн хамтрагч байгууллага Монгол Сад Networks компани. Өмнөх дугаараараа бид эх орны цөм хязгаар дорнод хинтхи амигт ажиллаж, малчтын бүлэг байгуулсан талаар та бүхэнд үзүүлсэн. Шинэ хөдөө зорилт төсөл хэрэгжиж байгаа дорнод аймгийн хувьд мал гулгалах гэмтрэхин гаралт улсын хэмжээнд өндөр үзүүлэлтэй байгаа. Тиймээс аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал аймгийн цагдаагийн газар хамтран мал гулгалах гэмтрэгээс урьдчилан сэргийлэх 5 эрдэнэ дэд хөтөлбөрийг хэрэгжүүлж байна. Энэхүү хөтөлбөрийн хүрээнд малчтад тодорхой мэдээллүүд өгөх, Усад аймаг сумдын бүлэг оршоо болон ажиллаж байгаа малчтын туршлага судлах мэдээлэл солилцсон ажиллаж байна. Энэхүү хөтөлбөрийн хүрээнд Дормод аймгийн 14 сумын малчтад туршлага солилцохоор Улаанбаатар хотод ирсэнийг шинэ хөдөө төсөл Дормод аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал цагдаагийн газар хамтран үзүүлж байна. Нийслэл хотод хүрэлцэн ирсэн малчд эхлээд хүнс хөдөө ажихуй хөнгөн үйлдвэрийн яамны үйл ажиллагаа болон тус яамны харьяа малчин мэдээллийн зовлох 109 төвийн үйл ажиллагаатай танилцлаа. Салбарын яамнаас барьж байгаа бодлого чиглэл болон мал эмнэлгийн газраас мал ажихуйн чиглэлээр явуулж байгаа үйл ажиллагааны талаар малчдад мэдээлэл өгсөн. Хүнс хөдөө ажихуйн хотод газар ирээд энд сургалтад суугаад одоо энэ нэлээ их энэ хүсэл ажихын 109 гэж энэ мэдээллийн хөтөлбөртэй болсон юм байна. Энэтэй танилцлаа. Энэ мал эмгэжүүлэх талаас танилцлаа. Тэгэл одоо энэ малын гарал үүслийн бичгийн талаар танилцлаа. Иймэрхүү мэдээлэл аваад явж байна да. Энэ бүхэн Дорнод аймгийн эрдэл өссөн хурлаар батлагдсан. Малын улаан бүлэг тэмцэх хөтөлбөрийн хүрээнд бол аймгийн 14 сумаас 14 малчин авчирад Улаанбаатар хотод бол малчдын бүлэг мөн малт хөдөө ажихын яамны холбоотой мэдээллүүдийг өгөхөөр хүнс хөдөө ажихын яам нар ирээд байна. Мөн хөдөө ажихын яам нар бол бас малчин лавлах 100 ус лавлахыг бол бас малчтад бол сурталчлах 100 ус лавлахын үйл ажиллагааг бол түгээнлүүлэхээр бас газар дээр нь бол үйл ажиллагааг туслаад малчтайгаа явж байна. Цаашид бол малчлах 109-ыг бол Дорнод аймгийн нутгийн үзэгч бол малчтаа дэлгэрүүлэх энэ лавлах 109 үйл ажиллагааг эрчимжүүлэх дээшлэл чиглэлээр цааш хамтран ажиллах болно. 100-с лавлахын талбар бол маш боломжийн утас нэгдсэн юм байна. Одоо энийг бол өшөө сайхан өргөжүүлж бүх хүмүүст мэдээлэл тараах юм би юу. Одоо нутгийнхаар дэвтэр би цааш дэлгэрүүлж тарааж өгнө. Одоо ямар ямар мэдээлэл авахыг нь би одоо заа хэлж өгнө. Мөн ТВ5 телевизийн шинэ хөдөө төслийн баг малчтыг хүлээн авч телевизийн үйл ажиллагаа хэрхэн явагддаг талаар танилцууллаа. Үүний дараа Дорнод аймгаас сонгогдсон улсын хурлын гишүүн Болор Чулууны оролцоогоор малчид төрийн ордонд орж улсын хурлын чуулганы үйл ажиллагаатай танилцсан. Улсын хурлын гишүүн Болор Чулуун малчдын төлөөллийг хүлээн авч уулзж малын хулгайтай тэмцэх хууль эрх зүйн орчлоор ярилцлаа. Эрүүгийн хуулийн 17-гийн 12-т заасан малын хулгайчдад хүлээлгэх хариуцлага хэтэрхий зөөлөн байгааг малчид хэлээд харгалтнуудын толгойг илсэн уг хуулийг өөрчлөх зайлшгүй шаардлагатайг гишүүнд уламжилсан юм. Харин улсын хурлын гишүүн Болор Чулуун хуулийг өөрчилж малын хулгайчдад хүлээлгэх хариуцлагыг чангадгах санаачлаг гарган бодлого барьж ажиллаж байгаа мал хэллээ. Малын хулгай бол ихээр улсын хэмжээнд гарсаа ганц Дорнод аймаг билдэггүй. Гэхдээ манай Дорнод аймгийнхан бол бас малын хулгай талаар Нарган урх зүгээс санаачлагтай ажиллаж бүр халахгүй сумаас одоо хилцүүлэг хийж бүлэг байгуулж ингээд орон даяар уриалж басан гэж ажиллаж байгаа бас талархалтай хандж байна. Тэр сума малын хулгайг хуулийн хүрээнд яаж цэгцлэх үү, сайжруулах үү, энэ малын хулгайг тассан зогсоох үү, энэ талаар бас зөвхөн төрсгий хараад байх биш. Иргэдийн зүгээс ингээд нэгдэж ажиллаж байгаа бол бас сайжалтай. Яагаад малын хулгай гарсан гараад байна гэвэл үндсэндээ малын хулгайг бол хуулийн хүрээнд бас нэлээд сул өгшөөс гэлж болно. 300 мянга түүнээс дээш төгрөгийн эд хөрөнгө хулгайсан хүн, мөнгө хулгайсан хүн эрүүгийн хариуцлах хүлээдэг. Гэтэл малын хулгайг одоо хулгайгаас ангид үзэж
зөөлөн ханд болгочихсон. 300 байтгаа 3 сая мал алгаасан ч байсан тэрийг болоод одоо зөрчлөр оруулаад торгох, баривчлах, нийгмийн тустай хөдөлмөр хийх гэх зэргээр ингэж эрүүгийн харьцаа хүлээхгүйгээр ингэж шийдэгч байгаа нь бол алгаач нэг давраасан юм зүйл өсөө. Тэгэхээр энэ хуулийг бас хуулийн хүрээнд засах зайшгүй нийгмийн эдийн засгийн шаардлага гарсан. Ийм учраас бас миний бий болон одоо 20 эдэн гишүүн орон нутгаас сонгогдсон малын хулгайн хуулийг чангалж эрүүгийн хуулинд бас өөрчлөлт оруулахар ингэж өргөн барьсан. Ирэх 7 хоногаас бол банк хороогоор хэлсэж эхэлнэ. Ерөнхийдөө бол хуучин 8 бод 24 богоос одоо дээшээ бол эрүү үүсгэж яваад доошоо бол ивчлэн зөрчлөгөө ороод торгуулж өнгөрдөг нийгэм тустай ажил хийж гэсэн хэлбэрээр өнгөрдөг ийм байдал байсан. Одоо шинэ хуулийн онцлог нь бол тэр 8-24 үеийг 2 бод 6 бод гэж одоо багасгасан байгаа. Багасгасан байгаа. Түүнээс гадна одоо машин техник хэрэгэлсэн, гал зэвсэг хэрэгэлсэн мөн одоо зохион байгуулалтаа бүлгэлж ингэж хулгай хийвэл хүндрэх ялтай байгаа. Бүр 8-12 жил хүртэл. Ер нь тэгтээ малын хулгайшуулгыг одоо зөрчлөөр оруулахгүйгээд эрүүл оруулаа гэдээ дандаа шоронд явуулах таа биш. Бас одоо 20 оны 1 сарын 1-ээс хэрэгж эхлэх нөгөө зарчих хэрхийг хэс гаргах гэдэг бол малын хулгайч дээр хэрэгжилнэ. Энэ бол малын хулгайч нэгэн тохиромжтой шийтгэл гэж. Жишээлбэл энэ сумаас энэ багийн энэ хүрээнээс хальж болохгүйгээд гарт нь юм уу хөлд нь одоо тийм мэдрэгч төхөөрөмж хийчихнэ. Тэр нь бол одоо их тэр хил хязгаараас дав ябвал одоо цагдаагийн газар халуудах газар гэж мэдээлж өгдөг. Хэрвээ тэрийг одоо санд аваа хайчих юм уу эсвэл хамаагүй тэрийг үл хайхраад ийшээ тэнэд явчихвал энэ ял нь хүндрэх ийм одоо эрүүн чангарч одоо шоронд явах ийм одоо байдалтайгаар зорчихыг хязгаарлах. Ерөнхийдөө тэгээд энэ эрүүгийн хуулийн малын хулгайн асуудлыг чангарууд орж байгаагаар бол бас хулгайч нар бол багснаа. Бас малчид ариун цагаан хөдөлмөрөөр ажилласан хөдөлмөрлсөн тэр юугаа бол мал сүргээ бас адгуулж малхад амар болноо. Хууль сул байгаа учраас л ингэж малын хулгай гарчихсан юм. Энэ дээр бол манай ТВ5 телевиз бас маш их идэвхтэй ажиллаж одоо энэ доржо тэр орон нутгаар их явлаа. Бүр халахгүй очиж ажилласан. Малын хулгайтай тэмцэх одоо тасгийн дарга, газрын дарга энэ бөхшлөн халахгүй очиж хилцүүлэг хийсэн. Хүмүүсийн малчдын санд бодлыг сонссон. Бас бид ч гэсэн хуулийг гаргахдаа малчдын санд бодлыг сонсож бас дом таймд ажиллаж байхдаа, сумтаар ажиллаж байхдаа тэдний санд хүсэлтийн дагуу бас олон хүнтэй уулзаж энэ хуулиндаа шийтгэл хийж оруулсаа. Хууль бол нэгэн чамбаа болж гарах нь бол дамжиггүй. Тэгвэл одоо удаа мал алдаад очиж цагдаа очихөл нэг удгаач үүсэх унаа байдгүй юу гэнэ. Яг гонч одоо яаж дриом атгах вэ? А хүжээгийн мал болохлоор бол одоо миний мэдэхгүй марк юм даа. Шинэ хүжрэл орчиход одоо тавч. Миний мал алга болоход бол одоо унаа авахгүй Монголын цагдаа унаагүй болох гэж хулгайч та дарлуулж шээ. Тэрний асуудал дээр бас гарах зүйлгүй. Унаа байвал бид нар бас бензин тасаа хийж өөрсдөө тэрж усаас цагдаа бензин хийгээд олоож хохирл болдулж хулгайч яд олон жил хийж хэлсэн шүү дээ. Харин цагаа хөдөлмөрөөр аач их өвөнийг арилжуулах гэж нэг үсэн амиа тавих гэж байгаль цаг үеийн өмнө амиа өгөө алдаж явна. Удаатгийн сүйл өрөхөр болгочихвол хулгайч яд уу болчихно. Одоо тэгээд ийм л асуудал толгондаа байна. Тэрэн дээр бас нэг бодлооч өрж өгөөч үрдэн гүшүүд улаан өрөөр хайлах гэдэг. Нутгийн удирдлагыг дагах зорж ирлээ. Ер нь улсын нэвтрүүлэгтэр бол одоо тэр машин унаа бол нэг тавихгүй байгаа. Альва юмд ер нь цагдаагийн гадар бол одоо
тухайн аймгийн засаг даргын дэргэдэх цагдаагийн газар гэдэг шүү дээ. Тэгэхээр орон нутгийн иргэдийн хурал дээр бас та бүхэн ч гэсэн саналаа хэлээ, төлөөлөгчдөө дам саналаа хэлээ. Энэ цагдаагийн газар малын хулгай тэмцэх таска унаажуулах сайтар хангалттай нэмэгдүүлэх энэ тал дээр бас саналаа хэлэх ёстой. Ер нь яг уу бас чинь Дорнод аймгийн иргэдийн хурал цагдаагийн газар бас унаа амтруулж гаргаж шийдэж өгч байгаа юм тий. Дорнод аймгийн малчид болон ТВ5 телевизийн шинэ хөдөө төслийн багийнхан Төв аймгийн Аргаланд сумын улсын тэргүүний шар ямаат малчдын бүлэг дээр туршлага судлахаар очлоо. Малчдын бүлгийн үйл ажиллагаатай танилцж, тэд хэрхэн мал хулгайлах гэмтэргээс урьдчилан сэргийж ажиллаж байгаа болон бүлэг хоршоо болсноор малчдын аж амьдралд хэрхэн өөрчлөлт орж, ахиж дэвшил гарч байгаа талаар туршлага судалж нээлттэй ярилцлаа. Улсын тэргүүний шар ямаат малчдын бүлэг нь Аргаланд сумын айл сахалтаараа ойролцоо 20 гаруй өрхийг нэгтгэн бүлгийн дотоод дүрм журмаа өөрсдөө гарган баталж нэг санаа нэг зорилготойгоор ажилладаг байна. Сахал тайлын санаа нэг гэдэгчлэн малчид ингэж атгсан гар шиг ажиллаж чадсанаар Төв аймгийн Аргаланд суманд малын хулгай гарахаа болсон талаар малчид хэлж байсан юм. Энэ бол тэдний бүлгийн зохион байгуулалтаар ажилласан эхний үр дүн юм. Шар ямаад малчдын бүлгийн гишүүд хариуцсан нутаг дэвсгэртэй малаа байнгын хариулах малсгаа тав айлгаж эргүүлийг тогтмол хийдэг. Сум орон нутаг явсан эзгүй байгаа малчдынхаа малыг ээлжээр хариулж хардаг гэв. Эв санаагаа нэгтгэж чадчихэ. Мөн нэмж хэлэхэд энэхүү бүлгийг хусдаан байгалийн цогцлбор газрыг түшиглэн байгуулсан байна. Тиймээс тухайн газар нутгийг сонирхож ирсэн жуулчдад цагаан идээ, нэрмэл арих, гаруурлын бүтээгдэхүүн зэрэг өөрсдийн боловсруулсан бүтээгдэхүүнийг борлуулах зэргээр амьдрал ахуйгаж дээшлүүлдэг байна. Нэмж хэлэхэд шар ямаад малчдын бүлгийнхэн бүлэг дотроо хоримтлал үүсгэн санхүүгийн асуудлаа шийдэж чадсан байна. Энэ талаар бид шинэ хөдөө зорилт төсөл нэвтрүүлгийн дараагийн дугаараар үзүүлэх болно. Шинэ хөдөө төслийн хамтрагч байгууллага Монгол Сад Networks компани. Хэрэглэгчийн төхөөрөмж бүх кредит салбаруудаас лизингийн нөхцлөөр худалдан авах боломжтой боллоо. Монгол Сад Networks компани. Малчин таны эрхцүү мэдлэг. Монгол улсын иргэний хуулийн 117 дугаар зүйлийн 1 дэх хэсэгт 117-гийн 1-д алдуул мал олсон этгээд энэ тухай орон нутгийн захиргааны буюу цагдаагийн байгууллагад мэдэгдэж малын эзнийг тогтоох хүртэл өөрийн эзэмшилд байлгах болсох буюу орон нутгийн захиргааны буюу цагдаагийн байгууллагад шилжүүлэх үүрэгтэй. 117-гийн 3 алдуул мал олсон этгээд энэ хуулийн 116-гийн 3 116-гийн 4-т заасны дагуу зардал шагналаа шаардах эрхтэй. 116-гийн 3 гээгдэл эд хөрөнгийг олсон этгээд өмчлөгч буюу эрх бүхий этгээд эсвэл орон нутгийн захиргааны зохих байгууллагаас шагнал авах, тухайн эд хөрөнгийг хадгалах, хамгаалах, эзний нолохтой холбогдсон зардлаа нөхөн төлүүлэхээр шаардах эрхтэй. 116-гийн 4 шагналын хэмжээг талууд тохиролцож тогтоох бөгөөд хэрэг тохиролцож чадаагүй бол шагналын хэмжээ нь гээгдэл эд хөрөнгийн үнийн дүнгийн 10% тэнцүү байна. Манай нэвтрүүлэгтэй Ламрын төрийн бус байгууллагын дэргэдэх тод сураг 1919-22 хамтран ажиллаж байна. Ингээд тод сурагт ирсэн алдсан олдсон малын зарыг